Яа, за ирдэл гарцаа хаад бол. Ирдэл дэрэгцтэй өнөө үед одоо ингээд хараалт болох зам дэрэгцтэй. Машин замаар явах байх. Ингээд машин замаар явна, явгууны зам дэрэгцтэйгүй тийм байдаг. Машины ялангийн ухтаанаас ямар хүнд метанод ялгардаг үлээ тэ. Одоо энэ ногоон байгууламж байгуулад одоо ингээд байгаа учир нь одоо хүн метаны чинь уг нь сар болох утга учир. Сар болох утга учиртай шүү дээ. Тэгэхэд бол бид нар болоход бид нар бас нэг л ихэнх шүү дээ. Дахиад ч чөтгөд байгаа хөө ирэх юм бий. Тэ. Тэгэл тэр хүн метанаар чинь амьсгалаа тэ. Ингээд машин замаар ингээд дагаад ингээд явчих шээ. Тэгэхэд явгуул зам нь тийм муухай байхад бол тэргээр явах боломж байдаг бо. Ийм дэржигнүүртэй зам бол айгүй явхад ч хэцүү. Тэгээд их удаа явбал бөөрэнд бол амар муу ахаар шинжтэй ингээд дэржигнээд энэ бол айгүй хэцүү юм байна явхад. Ялангуяа сүүлийн үед бол энэ хороол дундах зам замыг бол ийм чулуун замаар тавиад байгаа. Энэ нь болохоор ер нь маш тийм хэцүү хөдөлгөөн явахад бид дондоо толгоор ихтний бэршээлтэй юм байна. Гэтэ одоо жишээлхэд энэ жижиг дугуйч ингээд орчих юм бол гацчихдаг. Ингээд гацчихдаг. Тэгэхээр нөгөө барилга байгууламж одоо зам талбай ерөнхийд нь бүтээн байгуулалтын ажлууд ерөөсө хэн бүтээгдэж байгаа гэхээр ерөөсөл хүндээ зориулж бүтээгдэж байгаа байхгүй. Бүтээгдэх ёстой. Хүн аюулгүй тав тухтай амьдрах ёстой тийм. За өшөө ийшлэлтэй тийм. За саяны явсан замаас харьцуулахад ямар вэ? Энэ бол харьцангуй гайгүй байна. Тэржигнүүр нь харьцангуй гайгүй. Тэгээд нөгөө амар хүч шаардаад байх нь гайгүй. Зам маань одоо энэ автобусны буудлаар ингээд ороод Эрисэ тийч аа. Зам дээр ядаж явах юм юу гэж байна шүү дээ. Тэ одоо энэ бүр нүгвэ энэ ч гэсэн. Энэ цаад бишэлүүд бол Улаанбаатар хотын одоо автобусны буудлууд болгон дээр тохиолдож байгаа бишэлүүд. Энэ одоо өстө хэцүү юм байна аа. Ингээд тодлаа гэхэд тийм ингээд хийргэ зогсчих. Одоо шинэ гэдэг ингээд байна. Энэ хагархааны өндөр одоо хилцээ байгаа. Эсвэл хоёр гарахгүй байна. 2-3 санд жаваа та. Энэ одоо тэгэхээр ингээд энэ байх үүсгээр нөгөөдлийн дугуй бүр ингээд эргэл нөгөө нэг буцаал хүнээ гоох хэрэгцээ гардаг байхгүй. Хин нэг нэг одоо хин нэг наалаа туслахад өгөх боломжтой гэж байгаа юм нэг хараад суун гэсэн юм шүү дээ. Одоо жишээлбэл саяны зүгөөний жижигхэн энэ хайдраа багт одоо зүгээр ямар нэгэн тодорхойлогчтой бишэлгүй хүн болгоод дэвүүний зүгээр ямар ч таахгүйгээр ахах гэж байна шүү дээ. Жичгэн тэр тавч бараг тэр байдаг юм ч мэдэхгүй андаад түүдэг давжаа маань болохоор тодгоор ихний бишээ та тэр дүнээ хэрэгцтэй үедээ хой харааны бишээ би үедээ ямар их том асуудал болдог байх юм. Тэгэл эргээ харахад нэг чүгүүр зүйл маш их бишээ. Хоёлагийн алуу зам тийч. За одоо яаж орох вэ? Ингээд та тэгэл дэмжигдэхгүй. Одоо тэгэл саяны дэлгүүрлөө орлоо гэмээ нэг 2-3 нэг нэг бэк залуучуудад гоож ажил орохоо зүгээр арга байх. За, ийшээ гарна да. Тэ би га өөрөө гараад. Яа, хүн би лагаад явж. Тэр чинь нэг арга бишрээ. Ахи онтаа онтаа. Тэр чинь онтаа таваад. Энэ тогон бүхий хэрэг ятгах Одоо жишээлгээд өөрөө тэрэнцтэй суугаас өмнө энэ бол намхал харагд. Намхал харагд. Энэ дээр бол ямар ч ерөнхийдөө тэрэнцтэй хүн болох гарахт болох. Гарч ирэв би дааж өөрөө болох. Ерөөс гарч ирэв. За тэгээд одоо тэрэнцтэй хийсэн аяллалтайхаа сэтгэлээс тэгээд. Маш их хүчин чармаалтай их гаргасан. Юу тийм хүч шаардсан. Гарах маань амар галтур болсон тийм аялал байлаа. Тэгтээ яг нөгөө ерөнхий зүгээр яг яугаар харах юм бол айгүй тийм дэрчгнээ ихтэй зам байна. Хэрэгцээтэй хэрэгдэт бол хамгийн их ээлгүй зам байдаг юм байна. Ялангуяа тэр шорон зам тийм чулуугаар хийсэн зам гэж ярьдаг ч тийм яг нэг тийм зам тийм нөгөө хол хол зайтай гэсэн тийм замд бол хөрөлтийн бэрхшээлтэй ялангуяа тийм зэрэгэлдэг хүмүүс бол маш их ээлгүй. Тэр бүр дотор хөртөнд бол маш их зөргөр нөлөөлөхөөр тийм зам байдаг юм байна. Аа тэгээ нөгөө тэгвэр бас энэ зам яван хүний замыг бол нөгөө дунд нь тийм завсар үүссэн байх юм бол баян засаж явахгүй бол тэрүүгээр тэрхэн зэртэй хүн явход бол жижиг гэлтгүй тийм гарсан завсар бол тэрхэн зэртэй хүн бидаан зорчход бол хамгийн их бэрхшээл үүсгэдэг юм байна. Тэрүүг бол аягүй ойлгоо ойлголоо. Тэгэл нэг зүйлийг бас анзаарах одоо жишээлбэл хоёлаа нөгөө томоохон хоёр
худалдааны төв дээр очилтаа шүү. Налуу зам байгаа биз? Харин яг дараагийн ярих гэж байгаа асуудал бол яг налуу замын асуудал. Манайхан уг нь бол ингээд налуу замаа сайхан барьсан байна. Яг сэтгэл бол гаргаа тий барьсан байна. Гэхдээ гол нь нэгэн л материал гарцдаад ингээд хийж байгаа юм чинь стандартын дагуу яг тэр хүмүүс нь хэрэглэхэд тохиромжтой хүндээ ээлтэй хүмүүний хэрэглэх зорилготой тийм л налуу зам хийгээсэй гэж үсгээр байна. Тэр хүмүүс маань өөрсдөө зөвхөн нийгэмдээ байгаа оролцож байгаа нийгмийн харилцаанд оролцож байгаа хүмүүс маань өөрсдөө бүтэмжийг хүмүүст хүртээгээсэй тий. Бүтэмж хідээгээр тэр за хамаагүй тэр стандартын бос ч гэсэн налуу зам өгнө байна. Тэр налуу зам руу орох гарах гарц тэр хүнд ерөөсөө тэрэнцтэй хүмүүс байл үсэхгүй байгаа байхгүй зөвхөн машина таглаа тавьсан. Харин гоос нийгмийн дийлэнх бас манд хөшлөмшөлтэй ирэх юм бас ойлголтой болсон байгаасаа өмнө хүн их олон 4-5 жилийн өмнө бодвол тий. Гэтэл бас нэг бид нар нэг амаа тагталдаг нэг хэд хэдэн бас нэг кейс идэв байхгүй. Одоо жишээлбэл нэг худалдаа үйлчилгээний нэг байгууллага дээр очивол налуу зам чиг өгсөн байна. Ханаа ингэж өөрчлөж өгч. Гүү таамаг зориулаа наа чи ачаа зүйл нь штэ гэж аа. Бүх талын хэрэгцээг хангалтлаг нь хийвэл тий. Хитрхи өндөр хорч бас ачаа зөөхөд бид дүрт бас яаж ч бодсон хэцүү л байгаа штэ ер нь. Байлал хэрэгцээгээ зөв тиймэрхүү байдлаар бас явуу хүн зүгээр. Тий штэ. Энэ бол universal design чинь. Тий universal design чинь тэр штэ ер нь. Бүх хэрэгцээнд зориулаад үүнд ч хэрэгжүүлж болохоор тий. Тий тэгээд ерөнхийдөө ингээл бас нөгөө байлд авчиж хэлээ л та. Барилга байгууламж зам талтай гэ. Одоо бүх л энэ бүтээн байгуулалтад энэ чинь ерөөсөл энэ нийгэмд амьдарч байгаа бидэрт өөртөө хүн төрлөлт өөр хүмүүст маань өөртөнд нь зориулагдаад байгаа хэрэг нэг хүн зориулагдсан юм шүү гэдэг бас ухамслаад ойлгоод тийм. Тийм одоо бүх ажлаа сэтгэлээсээ нэг жоохон сэтгэл гараа хийчихлээ. Болох юм шиг санагдаж байна. City for all.